Оройн дэргийн үзэгчдээ бие гараг бүрийн 21 цаг 15 минутаас үзэгч та бүхэндээ хүрдэг Монгол нийтмийн 2 шоу нэвтрүүлгийн маань 7 дахь дугаар ийхүү та бүхэнд хүрч байна. Ингээд тун удахгүй 10 дахь дугаартаа үзэгч та бүхэндээ одоо ялагч бүсгүйчүүдийн өөрчлөлтүүдийг харуулах торгон мөч эхлэх болно. Харин өнөөдрийн дугаартаа дараагийн Монгол нийтмийн болох 4 одоо азтай бүсгүй маань Солонгосын хааны ордон, хам мөрөн, намсан цамхаг гэд Солонгосын түүх дурсгалтай газруудаар аялаж байгаа тухай үзүүлэх болно. За мэдээж бас одоо нэвтрүүлгийн хамтран ажиллагч Солонгос улсын гоо сайхныг тодорхойлогч нь хэдийн болж чадсан Гранд гоо сайхны нэгдсэн гэмнэлгийн арьсны цогц эмчилгээнд хамрагдаж байгаа тухай үзэгч та бүхэндээ хүргэх болно. За ингээд бүсгүйчүүдийнхээ азтай өдрүүдийн тэмдэглэлийг хамтдаа харцгаая. Нэвтрүүлэх цагтл илгээж өөрийн хүсэлтээр оролцохыг хүссэн олон бүсгүйчүүд дотроос зорилгодоо хүрч чадсан Монголын 2 дахь литмийн болох бүсгүйчүүдийн хүн тус бүрт 200 сая төгрөгийн цогц үйлчилгээг 100% эдлэх боломжууд. Эрүүн нүрийн гажиг зас хагалгаа, арьсны бүрэн цогц эмчилгээ, хөх багасгах болон томсгох хагалгаа, 4 одтой тансаг зэрэглэлийн жочид буудалд байрлаж, онгоцны замын зардал, Солонгос улсад 3 сарын хугацаанд амьдрах бүхий л хангамжгээд цаашлан хүн тус бүрд шаардлагатай гоо сайхны хагалгаануудыг нэмэлтээр хийгдэх болно. Хүний амьдралд ховорхон тохиолдох алтан боломжийн эзэд болсон бүсгүйчүүд маань энэ л цаг мөчөөс хичээх хэрэгтэй боллоо. Гранд эмнэлэг маань гоо сайхны эмнэлгээс гадна давхар дотор арьсны тасаг байдаг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол гоо сайхны мэцээс хийлэхээр ирсэн хүмүүс маань арьсан дээр давхар заавал үйлчлэгээ авдаг байгаа дийлэнх нь. Тэгээд эсвэл арьсны тасагт үйлчлүүлэх гэж ирсэн хүмүүс маань бас зөвлөгөө давхар аваад гоо сайхны мэцлээс хийлгээд явдаг хүмүүс байгаа. Манай арьсны тасаг гэх юм бол ерөнхийдөө харшил, батгажил, нөсөө толбо, мөн нүхжилттэй арьс унжилт, суулралт, үрчлээ гэдэг одоо арьсан тавж болох бүхэл одоо эмчилгээ үйлчлэгийг авах боломжтой байдаг байна. Монгол эмэгтэйчүүд ихэвчлэн ямар эмчилгээ илүү төлөвлөгөө авдаг байрсан? Манай монголчуудын байнгын одоо хамгийн их одоо ихэвчлэн үзэгддэг үзэгдэл юу гэх юм бол арьс их улаалттай, хацрын улаалт, нүрийн улаалт их, дээрнээс нь нөсөө толб сэвх айгүй их байдаг. Тэгээд ерөнхийдөө монголчууд ерөнхийдөө жоохон бараан, бор царайтай шүү дээ. Тэгээд цайруулах үйлчлэг айгүй их авдаг байгаа. Гоо сайхны мэс тасал дээр ч гэсэн одоо арьс татах болон үрчлээ арилгах мэслүүд явагддаг ч гэсэн арьсны тасаг дээр бас давхар аппаратын тусламжаар арьсыг чангалж нөхцөлтийг багасгах үрчлээг арилгах үйлчлэг байдаг бас давхар авдаг байгаа. Солонгосын гоо сайхны тодорхойлогч Гранд гоо сайхны нэгдсэн эмнэлэг, эрүүл мэндийн шинэ ололт нээлтийн байнгын судалгааны үр дүн, чадварлаг эмч мэрэгжилтнүүдийн нарийн системчлэгдсэн арьсны цогц эмчилгээ нь дэлхийд дахинаа танигдсаар. Бүсгүйчүүд маань ийхүү төлөвлөгөөний дагуу хагалгааны өмнөх зайлшгүй хийгдэх эмчилгээнүүдтэй орж эхэллээ. Хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи болон шинжлэх ухааны нарийн тооцооллын үндсэн дээр өндөр үр дүнтэй эмчилгээг Монгол нийтмийн болох 4 бүсгүйн арьсан тохируулан хагалгааны өмнөх арьсны эмчилгээнд оруулсан юм. Ингээд бүгд найрамдах Солонгос улсын арьс судлалын академийн гишүүн, Халим их сургуулийн Ганнам Соншин эмнэлгийн арьс өнгөний эмч, арьсны мэрэгжилтэн Ли Жи Юн эмчийн зөвлөгөөг хамтдаа харцгаая. За, мөгдлөгрийн хувьд нүүрний тэгш бус хэмтэй хар толгой их үүссэн байна. Бас хар батга болон цагаан батга маш их байна. Тэгэхээр нүүрэн дээрх бүх батгыг цэвэрлэж, эмчлэх эмчилгээ нэн төрөнд хийгдэх юм байна. Нүүрний суур өнгө бараан болсон нь нүүрний арьсан дээр үүсэх хар толботой холбоотой л доо. Толб бүдгэрснээр нүүрний суур өнгө нь цайраад ирнэ. Мэс засалд орохын өмнө арьсны тасагт эмчилгээ хийлгэхэд болдог учраас хагалгааны өмнөх арьсны эмчилгээнд заавал хамрагдах ёстой юм байна. Нүүр нь бүхэлдээ их цоохор талтай юм аа. Сэвх мэнг ихтэй юм байна. Мөнх дэлгэртэй адилхан нөсөө толб ихтэй ч гэсэн харин нүүрний суур өнгө нь цайвар талтай учраас мэнг сэвхээ түлгээд нөсөө толбоо арилгачих юм бол одоо өөгүй цэвэрхэн арьстай болох боломжтой юм байна. Мөн адилхан мэс засалд орохын өмнө арьсны тасагт эмчилгээтэй. Хүүхэд төрүүлсэн бэлээ? Мөнх дэлгэр удвал хоёрыг бодвол нүүрэнд үүссэн нөсөөд хар толб их гүн том суурьтай байна. Үүний хажуугаар хацрын судснууд их өргөссөн болохоор судас таслаж нүүрний улаалтыг багасгах хэмжлэгээтэй юм байна. Гэхдээ шаардлагатай гэж үзэх юм бол арьсын PRP гэх арьс нөхөн төлжүүлэх үйлчилгээг үзүүлнэ. Яагаад тэгэхээр жавхлан наснаасаа овртой харагдаж байгаа болохоор энэ PRP үйлчилгээг хийх шаардлагатай гэж хэлж байгаа юм. Тухасгээрээ их үрчлээ тогтсон байна. Арьс дэнэлгэх ботокс тариулах шаардлагатай. Хүнтэй гэрлээгүй юу? Монголын цаг агаартай холбоотой байх л да. Нүүрний улаалт маш их байна. Мөн адилхан сэвгчилд нөсөө толб үүссэн байгаа. Тэгэхээр их тослог арьстай юм байна шүү дээ. Батганы эсрэг эмчилгээ хийх шаардлагатай. Бас нүүрэн дээрх мэнгнүүдийг түүгээд харин дараа нь духны яг гол хэсэг тогтсон энэ үрчлээнд ботокс тарих шаардлагатай. Хүнд нөө сорив орно гэсэн. Нүүрний арьс хит улаалттай байгаа учраас
нэн төрөнд сорив арилгах хэмжлэгийн шууд орох боломжгүй байдаг л да. Тэгэхээр эхлээд одоо чанга шүдэ зуугаарай. За болно. Тэгэхээр эхний ээлжинд хийгдэх хэмжилгээ, батга багасгах хэмжилгээ, нөсөөт ол барилгаад дараад нь мэнгүүдийг түүж, хацрын улаалтыг арилгах гэсэн эмчилгээнүүдийг хийх болно. Монгол эдмийн хоёр шоор нэвтрүүлгийн ялагч бүсгүйчүүдэд хийгдэх арсны эмчилгээнүүд. Нөсөөт толоо бихтэй. Арсанд гүн тогтсон арсны толоо байрлах эмчилгээ, хит хуурай бүрсгэр арсыг чийгшүүлэх эмчилгээ, арсны өнгө болон нүг ширхгийг сэргээх эмчилгээ. Ээжгүй баяр. Тэ амар хэцүү мөлийн үс. Нөгөө одоо Мартин 8 тэг хурсын баяр тэгэл. Манай хоёр ихч одоо ах идрийн хүүхдүүд бол айцтай. Яг манай ээж аав сүлсэн. Ээжиг байхад төрсөн. Маа дэдлийг хчуулт хийдэж шүү дээ. Яг нөгөө дотор халуунтай байсан байна л та. Тэгэл эмчнэр олигтой арга хэмжээ авч тавахад ээж гялс ингээл хуушуур хайгаад шууд улаасан чигнээл. Тэгэл нөгөө гойныхны дотор халууны шууд болгосон гэж юм чийж. Тэг үнэхээр ээжгээ байхад төрсөн. Тэг ээжгээрээ гоё ингээд юу яатсан болохоор одоо бол тухайд яг үнэхээр зүгээр байсан бол ээжийг яг байхад би төрсөн хүмүүс. Арай л өөр байсан. Би ер нь гэрээсээ ганцаархан ээжтэй адилхан шүү дээ. Манайд бүгд аавыг дураасан. Шав. Одоо бүр ингээд бас их санаад байхлаар бас өөрчлөж хэцүү тэгээд хүмүүс амьдрал угаас аим утгагүй болчтой юм лээ. Ээж байхгүй. Тэг бүх юм аим утгагүй. Ямар ч баяр таалагдахгүй байна чи. Арай баяр өсөл битгий болоосоо. Солонгосын Гранд гоо сайхны эмнэлэг 21 давхар бүхий өөрийн нэгдсэн эмнэлгийн эрүүл мэндийн байранд гоо сайхны мэс засал, арьс арчилгааны мэргэжлийн баг хамт олон танд шами эрүү засах мэс засал, хөгшрөлтийн эсрэг мэс засал, Солонгосын 179 одууд Грандыг сонгосон нь тэдний ажлын үр дүн. Та ганц л удаа залгахад онгоцны буудлаас эмнэлэг хүртэлх цогц үйлчилгээг авах боломжтой. Grand plastic surgery. Number 1. Монгол зөвлөгтэй та шууд холбогдох утас Тэг 70 7119 1381 9831 2660. Нүүр нь яасан ямар үйлчлэг үзүүлсэн бэ? Эхлээл маск нэг цэвэрлэгээгээ тэгээд нөгөө мэдээ алдуулагч тэгээд тэр танаа нөгөө лазераар юу гэнэ талбын хасан Үзсэн үү? яг энэ хэсгээр нөгөө минг авахд тэгэхэд тэгээд амар сорж байгаа юм шиг юу байс тэрнээс л гайгүй. Одоо бүх нүүрнийхээ мингүүдийг авахулсан уу? Авахулт 5 үлддэг гэдэг чинь тэр нь 5 үлдэн тэрийг л ороо өөр авахгүй заавал авч болохгүй нөгөө өөрийн унахын хүлээгээр л тэрнээс л гайгүй. За мөгтлгэрээ дайчгүй юу? Дайчгаа Ямар байна өвдсөн гэсэн үү? яхаа үзсэн. Өвдсөн үү?
нүүрнийхээ мингүүдийг бүгд нь давхалсан. Өнөөдөр өвдөх юм бол манай хоёр удуулалан мөнгө дэлгэр хоёр маань айр шашлагын дараа зөвлөгөөгөө аваад тохирсон өөрөөсөө тохирсон эмчилгээ үйлчилгээг авсан байгаа. Тэгээд удуулын үед гэх юм бол ярьсны ерөнхийдөө суурь өнгө нь бол хэвийн түүн дээр жоохон баг зэрэг мингтэй сэвэгт толботой байсан. Сэвэгт тол болон өсөө тол юугаа баг зэрэг арилгуулад мингнүүдэд түлхсэн байгаа. Тэгээд мөнгө дэлгэр үед гэх юм бол ерөнхий нүүрний суурь өнгө жоохон бараан дээр нь бас нөсөө тоол бих гүнзгий их тод байсан. Тэгээд дээр нь бас мингнүүдээ бас давхар түлхсэн байгаа. Дөрөв оролцогч маань дөрүүлээ бас нөгөө нэг мэрэгжлийн одоо арсны эмчийн зөвлөгөөг авсан байгаа шүү дээ. Тэгээд нөгөө гам болд жавхлан хоёр маань бас ботокс одоо нүүрний таталтайг хийлгэн. Тийм гам болд болон жавхлан хоёр маань болох юм бол удал мөнгө дэлгээрээс арай жоохон өөр. Яагаад гэвэл арай үрчлээ ихтэй мөн нүүрний арьс жоохон сулралцтай. Дээр нь өсөө тол билүү гүнзгий, дээр нь нүүрний улаалт бас нэлээ их байгаа учраас 3 дахь өдөр энэ хоёр маань арьс арчилгаан юм үйлч эмчилгээндээ орно. Тэгэхээр энэ хоёр дээр нэмэлт орох юу гэх юм бол арьс ерөнхий суурь цайруулах болон сая мэнг тод нөсөө толбыг авахаас гадна улаалтын эсрэг эмчилгээ буюу одоо өргөссөн судцыг нарийсгах эмчилгээ давхар хийгдэн мөн духны өвчлөө, нүд иргэн тойрон, хөмсг хоорондын өвчлөө гэх зэргүүдэд ботокс болон өвчлөө тэнэлэх тийм тариа хийх байгаа. Үнэхээр ийм сайхан цог зөвшөөрлүүдийг авч जैन. Дээрээс нь үнэхээр яг 100% өөрчлөлт гаргаж чадсан эмэгтэйчүүд бас 3 сарын дараа их орондоо очно гэсэн итгэлтэй байна. Нэг зүйлийг хувийн зүгээс асуумаар байна. Би бахархаж байна. Манай их бэлгэн координаторын маань энэ захын дээр нагаа улсын тэм далбаа байгаа шүү дээ. Энийг хараад бас их таалагдсан. Тэгээ ер нь бол ирж байгаа үйлчлэгч болгон дандаа тэгж хэлдэг. Манай эмэгтэйчдэр ерөнхийдөө бол 25 орноос байнгын гадаадын үйлчлэгчдэр ирдэг. Тэр дундаа 8-9 орны орчуулагч нар байнгын эмнэлэг дотроо байрлаж идэг. Тэгээд ерөнхийдөө орон орны орчуулагч маань орон орныхоо улсынхаа далбааг ингэртээ ингэ зүүж явдаг байгаа. Тэгээд би өөр болгоо Монгол хэлний орчуулагч учраас тэгээ Монгол улсынхаа далбааг зүүцсэн байгаа. Удвал мөнх дэлгэр хоёр маань ч баяртай байгаа бололтой. Өөгүй сайхан арьстай болохын төлөө баг зэргийн өвдөлтийг ч мөн тоохгүй гараад иржээ. Одоо харин манай жавхлан гам болд хоёр маань арьсны эмчилгээндээ орлоо. Энэ хоёрт маань нилээд их цаг орох бололтой. Наад юм байна тийм. Тэрийг ингээ угаахтай усаар болгож байгаа. Зөөлөг болгоод заавал ингээ тахахгүй болж байна. Одоо хандаа авч болохгүй гэсэн шүү дээ. 7 хоног өөрөө ахиж үзэх аваад өгөхгүй. Одоо хандаа авах нэг авч үзүүлж байгаа. Хамгийн гоё читрханы шүүс. Сайхан амттай, баялаг жортой, хацгад шаржигнадаг. Бидний дуртай ирвэхэ. Севклийн бүх насныхан хэрэглэх тохиромжтой дархлаа сайжруулах эм. Ямар улныг давах талах том хар. Талах чихэр компани. Жаргаж өглөө учин залуу байна бид нэр. Жаргаж өглөө ашиг залуу насаа мэдэр. Samsung Galaxy J1S, J5, Mobicom. Бано! Сонсож гин. Би юм асуух гэсэн. Тэгээ асуугач. Халаа дэлгүүрт ямар нэгэн бэлэг байгаа юу? Юу ч байхгүй. Байхгүй. Бано! Mobicom таныг сонсч байна, танд юугаар туслах вэ? Халаа хэрэглэгчтэй байх ямар нэгэн бэлэг байгаа юу? Байлгүй яах вэ? Бид 20 жилийн хойд тохиолдвол нийт хэрэглэгчтэй 20 ширхэг бэлэг барьж байгаа. 20 ширхэг бэлэг ээ. Тийм ээ. Танах ямар гоё юм бэ? Би тэгтээ танаа хэрэглэгч биш л дээ. Та санаа зовлтгоо. Та шинэ дугаар хөдлөн авч манай хэрэглэгч болсноор танд 20 ширхэг бэлэг очихоос гадна гайхамшигт бэлгэний эзэн болгоч боломжтой. Гайхамшигт бэлэг ээ. Бано! Байгаа ч тэгээ. Бано! Танах ямар гоё юм бэ? Одоо шууд яваад очие. Баярлалаа. Шинэ хэрэглэгч бүр Mobicom-ийн 20 жилийн он бэлгэнүүдийг авах боломжтой. Mobicom. Том хар. Талах чихэр компани. Севклийн бүх насныхан хэрэглэх тохиромжтой дархлаа сайжруулах эм. Сайхан амттай, баялаг жортой, хацгад шаржигнадаг. Бидний дуртай ирвэхэ. Дархлаас сэргийх амин дэмийн цуврал. Нимбэг Си.
Үзэгч та бүхэн яг одоо ТВ-с телевизийн Монгол нийтмийн 2 шоу нэвтрүүлгийг үзэж байна. За Монголын олон мянган бүсгүйчүүдэд урам зориг хайрлаж, тэдэнд сэтгэлийн бэлгээ өргөн барьж байгаа Монгол нийтмийн нэвтрүүлгийн азтай бүсгүйчүүдийн өөрчлөлтийг за энэхүү нэвтрүүлгээр харуулах зорилготой. Мэдээж нэвтрүүлэг болон бидний албан ёсоор хамтран ажиллаж байгаа Гранд гоо сайхны эмнэлэгтэй холбоотой санал бодлоо үзэгч та бүхэн чөлөөтэй илэрхийлж болно. Таны саналыг авах утас болон хаяг энэхүү доор гарч байгаа бүхий л хаягууд дээр хүлээж байгаа юм а. Ингээд нэвтрүүлгээ өргөжүүлэн хүлээ авч үзье. Тэгэхээр Солонгос улсыг зорьсон бүсгүйчүүд маань 3 сарын хугацаанд хэрхэн амьдарч байгаа бүгдээрээ хамтдаа өргөжлүүлэн харцгаая. Гэхдээ л өрбөсөн гэтэл бостон нэг хэвэн зөвхөрөлтөн маш энгийн зүгээр чам хайртай ихлэл мэдэрсэн эндээс бүх зүйлийг хийсэн зам овол үргэлжсэн зүгээр л дурчсан хот хүлтэй хараад чи хэдэн дахь тэмдэрч байлаа одоо? 13 дахь тэмдэрч байгаа шүү дээ. Бодлоо. 10 хасаж бүхэлдээ бүхэлдээ хараад. Эмээ өвөө санаад байгаа юм чи нэг л гонигтай харагдаад байна. Өвөөгөө санаад байна. Өвөө аль зургаж байна. Тэгэхээр өвөөгөө аягүй санаж байна. Бас өөрөөр нацаа их гартай. Тэгтээ би чичж байлаа. Ойлгохгүй. Тэгтээ заримдаа уйлмар санагц үедээ уйлж болно шүү дээ бүгдлээрээ. Дандаа уйлахгүй байгаад уйл дотроо шаналж. Зарим ч юм уу байх. Өөрөө тайцсан. Сайн байна тий. Ийм болохоор л чи өнөөдөр бүр улсын сургуулийн 4-р курсын оюутан шүү дээ тий. Ийм л хүн болоод байна. Чамд яаж харах вэ? Эсвэл ч юм дээ. Аяатны батар найзлыг хүсэх болов бас тийм шинэ хаанцгаа хүсэх болов яг тийм баг тийм. Бүгд хараад яасаа хөөрхөн бэ гэж харахад нэг ч удаа чи яасаа хөөрхөн юм бэ гэж байгаа. Тийм шүү дээ. Манай өвөө наа чад наа. Энд яг хөөрхөн Аз аваад хэлж байгаа нээзэтэй ч цаг хараад. Одоо би өөрийн гэсэн үеийн класс найзтай. Тэнд надад тусалдаг. Өөр ямар ч найз байхгүй шүү дээ. Өөр найз байхгүй. Тэгэл хаяа сургууль дээр л ойлгохгүй бүхээс асуудаг. Тэгэхээр л тэднийдээ хэлж өгч тэгээ бас авчдаг. Цуг эзэж суудгүй тий? Би дараа ганцаараа суудаг. Хөөрхөн юм бэ гэж хэлүүлж үзэнд ч амар гоё тий? Эцэж тэгж хэлж байгаа юм чи. Загал томатод дээр хамгийн их шүү бий юм шиг. Тэгвэл хөөрхөн хараад атаад л нэг хөөрхөн хараад Яагаад араас их сайхан мэдсэн. Тэрсэн одоо энэ Солонгос ирээд харсан чинь Монгол орн гүцэхгүй нэ. Багсах чичгэн орн газар зэмлэлтэй ахаасан гацсан юм. Тэгсэр ямар өвчтэй би тэрсэн. Өчигдөр газар гацсан ямар их өвчтэй юм бэ? Ах ирэл хасан. Нэг томор байлаанууд өөрөөсөө. Тэгтэл мөрөв шүү дээ. Солонгосын Гранд гоо сайхны эмнэлэг 21 давхар бүхий өөрийн нэгдсэн эмнэлгийн эрүүл мэндийн байранд гоо сайхны мэс засал, арьс арчилгааны мэргэжлийн баг хамт олон танд шами ирүү засах мэс засал, хөгшрөлтийн эсрэг мэс засал, Солонгосын 179 одууд Грандыг сонгосон нь тэдний ажлын үр дүн. Та ганц л удаа залгахад онгоцны буудлаас эмнэлэг хүртэлх цогц үйлчилгээг авах боломжтой. Grand plastic surgery. Number 1. Монгол зөвлөгтэй та шууд холбогдох утас Тэгдал 7119 1381 9831 2660.
Монгол эдмийн нэвтрүүлгийн залуухан өөртөө ихтэй оролцогч нарын нэг 22 настай мөнх дэлгэр. Тэрээр Монгол эдмийн нэвтрүүлэгт анх хандах болсон шалтгаан төрөлхийн тагнаа ясны заадлын гажигтай бөгөөд түүнээсээ болоод шүдний буруу зүйлд нүүрний зөв биш төрхтэй гэсэн онцтой юм. Мэдээж мэс заслын хэлбэрээр зөв сайхан болгох боловч мөнх дэлгэрийг бусад оролцогч нараас маш хүнд хаалгааны заалттай мөн урт хугацааны эмчилгээр шаардлагатай гэж байлаа. Тиймээс 4 оролцогчоос зөвхөн мөнх дэлгэрийг дахин эмч нарын зөвлөгөөний хурлаар оруулж Юсан уг эмч мөнх дэлгэртэй уулзлаа. За мөнх дэлгэрийг дахин яагаад уулзах болсон бэ гэхээр гоо сайхны тал дээрч тэр эрүүл мэндийн тал дээрч бусад эмэгтэйчүүдийг бодвол маш их хагалгааны заалттай байгаа болохоор дахин уулзж байна. За чиний гавлын ясны CT6-аас харахад гоо сайхан гэхээсээ илүү эрүүл мэндийн тал дээр нэн даруй хагалгаа хийх шаардлагатай байна. За эмч хүнийхээ хувьд чиний эрүүл мэнд гаднах төрх зэргийг нь өөрчлөж өгөхийг миний хувьд маш их хүсэж байгаа. За тиймээс грант эмнэлэг болон эмч бид бүхний зүгээс чад бүхнээ хийх болно. Хамгийн гол нь эдгэрэлтийн байдал чиний хагалгааны хүнд заалттай гэдэг утгаараа удаан байх болохыг сайтар анхааруулж байна. Бас нэг гол анхааруулах зүйл нь чиний төвчээр маш чухал. Мэдээж хэцүү байх болно. Гэвч чиний өөрийн эдгэн гэсэн хичээл зүтгэл бидний ажлын үр дүнтэй мөн холбоотой. Миний хувьд чамтай адилхан олон хүнд хагалгаа хийж байсан. Тэд маань өнөөдөр бусдын адил өөртөө итгэлтэй сайхан амьдарч яваа. Тиймээс чи бид бүхэнд итгэж болно. Ингээд мөнх дэлгэр маань эмч нартай уулзаж байх агуур гам болд жавхлан хоёрын маань удаан хугацааны арсны эмчилгээ үргэлжилсэн. Тэдэнд маань ямар төрлийн эмчилгээнүүд хийгдэж байгааг харцгаая. За жавхлан яаж юм? Эмчилгээнд орсон уу? Эмчилгээнд орж байгаараа ирлээ. Ямар эмчилгээ хийлгэсэн сая? Нүрний ботокс хийлгэлээ. Тэгээ 2000 авсан гэсэн. Тэгээ цайруулга үйлчилгээтэй тиймэрхүү. Аль хэсгүүдээр илүү хийлгэв? Энэ тухаараа хийлгэлээ. Мэднийх нь хоёр талаар нь хамрын гол. Хараа хийлгэж байхдаа миний бүр инээ түрээд байгаа юм чаа. Ямар гоё юм бэ гэдэг. Тий. Ерөөсөө эми бодоагүйсэн. Зүгээр эрүүг янзлуулчаал гараад ирнэ гэжсэн чи юу вэ? Нилээ эдэн үйлчилгээ авахчлаа штэ. Бас энд их санаа зовж байсан. Би өөрөө нэг нүрээр их хуурж ирдэг байхгүй юу? За яаж н унтах гэж байна уу? Харин нөр амар сангаж байна. Амар сангаж байна. Ямар эмчилгээ үзүүлсэн гэж мэдсэн. Них яг тэр мэддэггүй юм шүү. Минг авсан уу? Тэнд нэг юм шахсан. Тэр ботокс. Ботокс шахсан юм шүү. Энд амар том юм шүү. Харин тийм дохны үрчлэн дээр улаан хацрын хэсэг жоохон улаан алттай тэрний суцуудыг тасалсан юм шүү. Энэ бол Монголд бол маш том эмчилгээ. Дээрээс нь маш их үн өртгөр хийгддэг эмчилгээ гэж би сонсч ирсэн. Тийм улаан хацар суцын ингэж яваад лазераар ингэж өгсөн. За юутай ч гэсэн гам болтой амжилт хүсье. Эмчилгээ арсных амжилтанд орчлоо тий. Тийм. Амар цангаар юм. Жавхлан гам болт хоёрын маань хувьд дуухан нүдний ойр хавийн үчлээхтэй хацрын улаан судсыг таслах, үчлээ тэнийлгэх ботокс тарих зэрэг арсны цогц үйлчилгээнүүд оржээ. Ингээд 4 оролцогч маань арсны мэрэгжлийн эмчийн зөвлөгөөний дагуу арс арчилгааны лазерын эмчилгээ, нөхөн сэргийх арчилгаа, мөн лазерын эмчилгээний дараах нөхөн төвжилтийг эрчимжүүлэх үйлчилгээнүүдийг шат дараалалтайгаар 3 сарын хугацаанд эмчлүүлэх боллоо. Хүний нүүрний булчин хэд хүчнээс болоод дөрвөлжин ирүүтэй харагддаг байна. Үүнийг арилгах, үчлээ татах, өндөр үр дүн үзүүлэх тариа нь ботокс юм а. Сүүлийн үед олон улсад ботокс тариа нь мэс заслын бус аргууд дундаас хамгийн их эрэлттэй арга болоод байгаа юм. Хүн бүрийн нүүр царай өөр байдагтай адил арсны бүтэц онцлог мөн өөр байхаас гадна тухайн арсан тохирсон эмчилгээл жинхэнэ үр дүнгээ өгдөг байна.
Солонгосын Гранд гоо сайхны эмнэлэг 21 давхар бүхий өөрийн нэгдсэн эмнэлгийн эрүүл мэндийн байранд гоо сайхны мэс засал, арьс арчилгааны мэрэгжлийн баг хамт олон танд шами эрүү засах мэс засал, хөгшрөлтийн эсрэг мэс засал, Солонгосын 179 одууд Грандыг сонгосон нь тэдний ажлын үр дүн. Та ганц л удаа залгахад онгоцны буудлаас эмнэлэг хүртэлх цогц үйлчилгээг авах боломжтой. Grand plastic surgery. Number 1. Монгол зөвлөгтэй та шууд холбогдох утас Тэг тал 7119 1381 9831 2660. Монгол анхудаа аль биесны хамтран ажиллагааны хүрээнд 2 дахь удаага зохион байгуулагдж байгаа Монгол нийтмийн 2 шоу нэвтрүүлэг нь оролцогчдийнхоо мөрөөдлүүдийг биелүүлэхээр Солонгос орны түүх дурсалт газруудаар ийхүү аялахаар замдаа гарлаа. За тэгэхээр Монгол нийтмийн 2 шоу нэвтрүүлэг маань үргэлжилсээр байгаа. Үзэгч та бүхэндээ одоо азтай 4 оролцогч маань бүгд найрамдах Солонгос улсад ирээд Гранд эмнэлгийнхаа хамт олонд бас эмчилгээнийхээ үйлчлэгнүүдэд орсон явж байгаа. За хаалгаанд орохын өмнө нэвтрүүлгийн уламжлал ёсоор за оролцогч бүсгүйчүүдийгээ бид бүхэн одоо Солонгосын Сөүл хотуудаар аялуулж явдаг. Тэгээ энэ удаад Гранд эмнэлгийнхаа хамт явж байгаа. Бид бүхэн маш олон хөтөлбөрийн дагуу явах юм байна. Явна гэж юусоо бодоагүй. Гів гинт амар гоё сюрпризүүд их гарч ирээд байна тий. Гоё энэ. Одоо тэгэл боломжтой энэ тэнд очиад айтайхан нэг Солонгос бичгтэй нийгэмнийх нь урд нь очиад зураг авчмаар санагдаад. Би ч одоо өглөө болгоно нүүрэндээ хараад за муухай царай минь баяртай. Одоо тэгээ шин царайгаа ерөөсө төсөөлж чадахгүй байгаа байхгүй. Гэтэ бас нэг сумга бодоод өгөөлээд өрөвдөд байгаа байхгүй. За чамайг нэг өнөөдөр нэг өөдөн татаад угаач гэдэг гэл. Шинэ хүн болоод төрнөө очмаас амжилттай. Тэгээ би бас их хөөрхөн хүсэлтэй. Монголын ахлах Солонгосын хотууд бол хахад бүгд хөөрхөн харагддаг. Монгол охтуудчгээ хөөрхөн болмооргүй дан Солонгос охин шиг болмоор юм уу? Ингээд Монгол ахлаа тийм хөөрхөн болмоор. Одол гамболт хоёр их найзлаад байгаа юм. Оо би таар чинь нэг янз штэ өрөөндөө тэгээ би нэг уйд авахгүй тэгээд байж тээ. Яг ингээд унтахаар бол хоёулаа унтаад өгнө. Тэгээд юм хиймээргүйс нэг төдөө юм яриад би энийгээ хөгж өгвөл хэлээд. Эдгээр үедээ дагаж гамболтыг дагаж идэж болохгүй шүү. Харин тийм ээ. Би яг одоо юм идмээр санагдаад дагуулаад юм удуул дагуулаад байгаа юм уу? Чи бүр таргалчваа удуул минь. Харин гайгүй юу асан бэлээ. Турсан байлээ гэдэггүй жингөөц ирснийхаа дараа жингөөц нэг хил турсан байлээ. Бид нөгөө доошоо слад нь орчиж жингөөцсөн. Турсан байлээ. Буудлын үйлчилгээ ямар санагдчих вэ? Оо янзын гоё. Гайхамшигтай. Тийм өөрөө нөгөө ийм дөрөвтэй бодол байж угаасаа анхудаа л үзэж байгаа шүү. Тэгээд янзын цэвэрхэн гоё юм билээ. Бага байдал тэр орчин ч гэсэн гоё. Юм болгоно нь үйлчлэгээ бол анхдагч байна. Чиний хувьд. Тий. Бид нөгөө нэг бүтэнсээ өдөр юу асахгүй юу? Нөгөө нэг өрөөндөө бөөгнөрөө байж исэн чинь нөгөө өрөөгөө цэвэрлэж чадаагүй. Тэгээ нөгөө заавал байхгүй цэвэрлэх юм байлээ. Тэгээ бид хоёр гарахтаа гарлаа шүү өрөө цэвэрлээд өгөөрэй гэж тэгэж цэвэрлээ. Гам бол хамгийн хөөрхөн харагдаад байна. Нүрэ бодсон юм уу та? Ер нь үгээлдэг байгаас. Зураг авах юм чинь бас арай өөр харагдах байх. Харагдлаа гэж одоо тэгээ нүрэ бодсон. Өнөөдрийн аялал маань гайхалтай байх гэж бодож байна. 4 оролцогч бүсгүйчүүдийн маань бас нэг хүсэл мөрөөдлийг биелүүлээд явж байгаа ТV телевизийн хамт олон бид бүхэн ч гэсэн баяртай байна. Гранд эмнэлгийн хамт олон хүн баярлалаа гэж хэлэх зүйтэй болов. Ингээд нэвтрүүлгээ өргөжлүүлэг хүлээн авч үзээрэй үзэгчтэй. За одоо бид нар Намсан уудын өөрт бариулах Солонгосын үндэсний театр ирсэн байна л да. Одоо энэ хэсгээс харах юм бол тэнд Намсан цамхаг харагдаж байна. Байгуулагдаад одоо ер нь 40-50 жил болж байгаа. Айгу олон жил болж байгаа барьдаг юм байна. Намсан ууданд авиртаа заавал автобусанд суухгүй бүр энэ доод өрөөс нэглээд дээшээ алхаад явдаг байгаа. 2 цаг орчим алхаад явхад оройд мөрөгдөв юм аа. За удахгүй бас хам мөрөн бүгдээрээ үзэлгээд байгаа. Сүүдийн газрын зургийг харах юм бол яг гол хэсгээр нь хан мөрөн ингээд тасалсан байдаг байхгүй юу. Нэг үзээрээс нөгөө үзээр хүртэл дугуй унаад явах боломжтой. Ягаад гэхээр хан мөрөнгөний хажууд дугуйны зам байдаг байхгүй юу. Тэр зам нь бас айгүй дайжгүй.
Одоо бид нар Сөүлийн төвд байрлах хааны ордон дээр ирсэн байна. Энд Чусон шидэ гэдэг нэлээд эртээр үеэс эхлээд энэ хоолны ордон байсан. Тэгээд Японы дайны үед нэлээд нураад эвдэрч хэмхэрсэн боловч дахин сэргээгээд одоогийн энэ байдалтайгаар орсон байгаа. Тэгээд жуулчид хамгийн их ирдэг бүсүүдийн нэгэнд энэ хааны ордон орд юм байгаа. Гранд эмнэлгээс бид бүхэн хэр цаг хугацаа зарцуулж энэ ордонд ирэх хэрэгтэй юм бэ? Ер нь ойрхон уу те? Ер нь метрогоор явах юм бол айгүй амар л та. Нэг 30 минут орчим л болно. Мэдээж манай дөрөв оролцогчид үнэхээр сонирхолтой байгаа нь харагдаж байна. Яг тэгэхээр нөгөө бид нар чинь Солонгосын драма кинон дээрээс нөгөө түүхэн уламжлалт кинон дээрээс харахад нэг иймэрхүү юм харааддаг. Одоо яг бодит дээр нь харж байгаа болохоор сонирхолтой байгаа гэж боддог. Хааны ордны эргэн тойронд бас яг Солонгосын үндэсний уламжлалт хавцаа өмссөн хүмүүс байдаг аахгүй. Тэгээд тэр хүмүүстэй зураг авах болж олно. Өндөр байна уу? Сайн нэг кимоно өмссөн. Кимоно биш юу? Сайраа өмссөн байгаа. Хамбог гэдэг л тий. Хамбог за хамбог өмссөн тэр нэг октодтой зураг дарууллаа. Ерөөдөө ойроос харахад гоё юм байна. Ойртож үзэж байгаагүй харж байгаа. Ерөөдөө олцооны зурагтай киногоор илүү хардаг штэ тий. Тэгээ илүү нэг амьдэр үзэж болох илүү гоё сонирхолтой. Мөх дэлгэр маань Солонгос хоолны нэршлиг сайн мэдэх юм а. Халуун нугаатай хоолнд огтхонч торох юмгүй амтархан идэж байна шүү. Солонгосын Гранд гоо сайхны эмнэлэг 21 давхар бүхий өөрийн нэгдсэн эмнэлгийн эрүүл мэндийн байранд гоо сайхны мэс засал, арьс арчилгааны мэргэжлийн баг хамт олон танд шами ирүү засах мэс засал, хөгшрөлтийн эсрэг мэс засал, Солонгосын 179 одууд Грандыг сонгосон нь тэдний ажлын үр дүн. Та ганц л удаа залгахад онгоцны буудлаас эмнэлэг хүртэлх цогц үйлчилгээг авах боломжтой. Grand plastic surgery. Number 1. Монгол зөвлөгтэй та шууд холбогдох утас Тэг тал 7119 1381 9831 2660. Бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын нэг хэсэг болсон түүхийн дурсгалт газрууд болох Эрдэнэ хааны ордон, Сөүл хотыг бүхлээр нь тойлдог харах намсан цамхаг, мөн хам өрний эрэг. Өөртөө асар их зориг гарган бусдын хэлхээс огтхонч айхгүй. Монгол эдмийн нэвтрүүлэгт хандсан эдгээр бүсгүйчүүд. ТВС телевиз нийгмийн өргөө ухамсарлах зорилгоор сайн санааны үүднээс хийж хэрэгжүүлж эхэлсэн энэхүү нэвтрүүлэгт олон мянган үзэгчид сэтгэлийн дэм хайрлан оролцогч бүсгүйчүүдэд урам юг хайрлаж байгаад баярлалаа. Ядэрч чинь. Чатна. Зүгээр юу ч. Ингээд нэг хичээлээд ах юм бол. Хичээлээд донхноо юм. Монгол хамгийн гол нь би чи гэрт нэгсэн юм уу? Хөнгө үлдсэн. Өөр илүү тавсан. Би нэгс бас санаагаар унаа турсаа. Баярлалаа үзэгчдээ. Тэгэхээр ТВС телевизийн Монгол эдмийн нэвтрүүлгийнхээ 7 дахь дугаартай хамтдаа байсан. За өнөөдрийнхөө дугаарыг энэ хүрээд өндөрлөж байгаа. Харин бүсгүйчүүд маань хагалгааны өмнөх эрүүл мэндийн бүхий л шинжилгээ мөн хийгдэх ёстой бэлтгэл ажлуудаа бүрэн хангаж дууслаа. Ингээд олон жилийн турш
Бусдын өмнө гим хийсэн мэт доромжлуулж явсан гаднах төрхөө өөрчлөх цаг мөч тэдний маань хувьд ойрцоор байгаа. Тэд маань ч гэсэндээ одоо эмчнэрийн гаргасан төлөвлөгөөний дагуу хагалгаанд орох болно. Харин тэрэл цаг мөчөөс тэд маань маш их өвдөлтийг мэдэрч хувь хүний төвчрийг шаардсан хүндхэн өдрүүд эхэлнэ гэж бодож байна. Ингээд дараагийн дугаараар үзэгч та бүхэндээ тэдгээр одоо хүндхэн өдрүүдийг үзүүлэх болно. Нэвтрүүлэгтээ хамтдаа байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Эргэн уулзлаа. Баяртай үзэгчтэй. Ондогтой болохоор охиноо л илүү их санддаг шүү дээ. Дандаа хүүхдэд тэрж удсаар гар нэг юм пившдэг. Нэг том зэрэг дандаа тэрвэрэд болчихдог байхгүй. Тухайн үед л тэгэл ээж мэжээг орлоод судмад заахнаал ээжийг орхиулаад явж хатал би нэр их хууштай ягаад юм болчихгүй үйлдэл хийсэн болоо гэж бодоод түүнээс хойш нэг юм хийгээгүй. Ингээд өнөөдөр буюу одоо эхний хаалгааг маань 30 настай одоо жавхлан хэмээх бүсгүй маань хамгийн эхний хаалгаанд орохоор боллоо. Зөндөө олон жил хүлээсэн энэ өдрийг чиний цоошин амьдрал эхлэх цаг мөч яг одоо эндээс эхлэх гэж байна. Айжин тэгээ хүлэрж байна. 술을 입으로 부셔야 된다 보다. 안녕하세요. 그랜드 성형외과 김도연 실장입니다. 자, 하스까지 야죠. 둘이 진짜 두고 오면 진짜 오래 기미다. 그래서 다음 주에 더 있어요. 진짜 두고 오면 오래 기미다. Гранд гоо сайхны эмнэлгийн ерөнхий эмч маань сая дахин одоо Гамболдод нэгэн тайлбарыг хүргүүллээ. За үүнийг бол танд өөрсдөө хэлсэн байгаа. Хаалгааг мөн яг одоо мис ажилбарт орох боломжгүй болсон. Яагад гэвэл CT зургийг харахад нүүрний яс ерөнхийдөө жижигхэн байгаа. Тэнгүүд нүүрэндээ хүртэл хэд тархалттай, өөхөлттэй байгаа учраас мис асал хэдийг чинээ мис аслыг хийгээд одоо нүдэнд ил тусах үедтэй тийм өндөр үр дүн үүсэх боломжгүй учраас эхний ээлжиндээ ирүүлжээд жингээ баг зэрэг хасаад тэгээд мис асалд үр дүн үүсэх боломжтой гэсэн үедээ хүрсний дараа мис асал хийлгэхийг эмч нар маань зөвлөсөн байгаа. Бас эрүүл мэнд болон одоо аюулгүй байдал чухал учраас одоо харамсалтайгаар энэ удаад ингээд мислаа хийх боломжгүй болчлаа. Тухайн 4 хүний амнаас эрүүл мэнд гэдэг бол ТV-с хэлцүүлэн грант эмнэлгийнхний хамтын ажиллагаатай цаашгүй холбоотой учраас эмч нарын зөвлөгөө бид бүхэнд анхаас ураа аргаахгүй.